олноо өргөгдсөн Монгол улсын үеийн тагнуулын үйл ажиллагаа. Мянгасын 111 оны үндэсний эрхчлөөний хувьсгалаар төрийн тусгаар тогтнолоо сэргээ мандуулсан монголчуудын үйл хэрэг эхний үед амжилтанд хүрч олон монгол угсаатан эвлэлтэн нэгдэж нэгдмэл төр улсаан байгуулах талаар тодорхой бодлого үйл ажиллагаа явуулж байна. Энэ үеийн гадаад нөхцөл байдлыг дүгнэн үзэхэд Алс Дорндыг мэдлдээ нэгэн тавсан хаант орсын газар нутгаан тэлэх цаашдын зорилго шинээр тогтносон дундад иргэн улсын ар монголыг өөрийн мэдлийн хэмээн үзэж байсан улс төрийн байр суурь Монголд уул уурхайн концесс болон төмөр зам барих эрх олж авах гэсэн их гүрнүүдийн ашиг сонирхол давхцсан солилцсон байна. Эдгээр улс гүрнүүд өөрсдийн бодлого сонирхлоон хэрэгжүүлэхийн тулд дипломат тагнуулын хийгээд бусад аргыг өргөн ашиглаж байна. Ийм үед хөрш их гүрнүүдийн зүгээс Монгол улсыг хэрхэн үзэж ямар чиглэл бодлого баримтлж буй болон эдгээрийн захиргаанд оршин байсан Монгол угсаатнуудын байр суурийг тандам мэдэх ажлыг хэрэгжүүлэхийн тулд Богд хаан өөрийн итгэлт шадар түшмээр дамжуулан гадаад тагнуулын ажлыг тусгааруулсан тунхаглан зарласан тэр үеэс явуулж эхэлсэн ажээ. Үндэсний эрхчлөөний хөдөлгөөн үр дүнд хүрч олон монгол угсаатан монгол улсыг дэмжиж байсан энэ үед тагнуулын ажлыг идэвхтэй явуулах боломж бүрдэж байв. Энэ үед хилийн чандад явж мэдээлэл цуглуулж байсан гол хэлбэр нь бадарчлан явах, шашны томоохон хуралд оролцох, мөргөл үйлдэх, хийдэд шавлан суух халхавчийг гол төлөв ашигладаг байжээ. Тухайлбал Хүрээний лам, Чагдар жав, Орос, Польш, Итали, Франц, энэтхэг орноор, Япон химэх Данзан, Япон Хятад, Гандан хийдийн Аграм лам Хаян Хэрва, Орос Халмөг Түүрэгт, Баргалам Лувсан Ням, Орос Хятад Төвд, Нэрт Түүгч Манжич Баян Чуулган, Хаант Орсод Удаадара, Чинван лам Даштин Дөв, Хятадд, Цагаан химэх Хочтой лам Данзан, Ил Тарвахтай болон Шинжааны нутгуудаар хэдэн жилээр явж байжээ. Тэд ихвчлэн Тэнүүлч Бадарчингийн халтхавчийг хэрэглэж байжээ. Богд хааны тагнуулын үйл ажиллагаанд тодорхой мэдэгдэж буй хүмүүсийн нэг нь Их Хүрээний Гавж лам Богд хааны даалгавраар Орос болон Түүрэгт тусгай үүрэг гүйцэтгэж хожим нь улс орны аюулгүй байдлыг сахин хамгаалах дотоодыг хамгаалах газрын даргаар ажиллаж Их Гүрний төрмөгийн бодлогыг эсэргүүцэж түүнийхэн золиос болон хилмэгдсэн намжилын хаян хэрвээ юм. Түүнийг олноо өргөгдсөн Монгол улсын үед гадаадд тусгай үүрэг гүйцэтгэж байсныг тодруулах нэгэн баримт нь тэрээр улс төрийн хэрэгээр баримтлагдсан хоригдж байхдаа 1934 оны 5 дугаар сарын 24-нд мөрдөн байцаалтанд өгсөн мэдүүлэгтэй. Тэр үед тагнуулын ажлыг олон түмнээс нууцаар явуулах хэмээн явдалгүй. Харин эзэн хааны зарлиг хэмээн илэрхийгээр бүдүүлэг явуулж ирсэн. Олноо өргөгдсөний 2 дугаар оноос эхлэн эзэн хаан Живзэн дам хутагт Шанзуд ба Бадам дорж, Чинван лам Даштин дэв нар сүм хийдийн дотор тагнуулын байгуулалт хийж, Даамбан Махсарвэс харчуудын дотор тагнуулын ажил зохион байгуулж байхад, Богдын дэргэд байсан Баатар захирагч тагнуулын ажилд товчлогчийн чанартай оролцож, гадаадаас ирсэн мэдээ зүйлийг Богдод нэвтрүүлэн өгөх ба, Живзэн дамб зэрэг дээд удирдагчдын гадаадад гарах ба дотоодын бүхий л бичих хэрэгийг ерөнхийлэн эрхэлж байв. Баатар захирагч бүхий л мэдээг өөрийн гараар бичиж богдод өгдөг журамтай байв. Хэмээснээс үзэхэд хаанд тэрийн энэ нууц ажлыг тодорхой мэддэг байсан. Мөн халимгт олон жил шавлан сууж дараа нь түүрэгт явж ажиллаж байсныг тусгай үүрэг гүйцэтгэж байсантай холбон үзэх бас нэг шижим юм. Хаян Хэрвагийн мэдүүлэгт дурддагдж буй Баатар захирагч бол Богд Живзэн дамбын дэргэд шатралан явдаг ба хааны гадаад тагнуулын чиглэлээр ирсэн мэдээ зүйлийг Богд хаанд нэвтрүүлэн өгөх
тагнуулчдыг гадаадад гаргах дотоодын бүхий л бичгийн хэргийг эрхэлдэг байна. Баатар захирагч энэ үүргийг гүйцэтгэхдээ тагнуулын бүхий л мөдийг өөрийн гараар бичиж богд живзэн дамбад өгдөг журамтай байжээ. Эдгээрээс үзвэл тэр үед тагнуулын үйл ажиллагааны нууцлыг хангах чанд журамтай байсан. Судалгаанд мэдэгдэж буйгаар мэдүүлэгт дурддаг буй Баатар захирагч бол 1938 онд Японы тагнуул хувьсгалын эсэргүү байгууллагын төв бүлгийн гишүүн хэмээн хэлс хэрэгээр хэлмэгдсэн лам Чожимцын Баатар өн бололтой. Тэрээр хэлс хэрэгээр баригдан байцаагдахдаа богд живзэн дамбын дэргэд шатарлан 25 жил ажилласан гэж мэдүүлсэн нь Хаян Хэрвагийн мэдүүлэгдэх Баатар захирагчийн тухай мэдүүлсэнтэй таарч байгаагаас гадна Баатар нь богдын сангаас хөрөнгө зарах эрхтэй байсан зэрэг нь түүнийг нэг хүн байсныг нотолж буй юм. Богд хаантай ойр байсныг батлах бас нэгэн баримт нь байцаагдж байхдаа 9-р богдыг залах ажилд зориулсан хувийн цагаан чулуун хөөр хоёр лангийн алтан бэлцэг нэгтэй туслах хэмээн санаж хадгалан байсан нь үнэн хэмээн мэдүүлснээс харж болох юм. Мөн ийм тагнуулын үүрэг гүйцэтгэж байсан тодорхой хэмжээнд мэдэгдэж буй хүмүүсийн нэг нь Жонон Ван Ширнэн Дандингийн тагнуулын үйл ажиллагааны асуудал бөгөөд тухайн үеийн тагнуулын үйл ажиллагааг тодруулах баримтсэлт ховор бөгөөд Ширнэн Дандин тайжийн 1931 онд улс төрийн хэрэгээр баримтлагдах үедээ өгсөн мэдүүлгээс зарим зүйлийг тодруулж болохоор байна. Тэр мэдүүлэгтэй 19-өөс эхлэн Ман Жамбан Сайдын яамна алб 3 жил хааж Чин улсын эцсийн үед хаалган хотноо Монгол дөрөвдийн албыг 40 жил шахам төлөөлж байсан. Ширнэн Дандин бий бол Монгол овогтны үндсийг хамгаалах бодлогыг хэдийнээс бодож эрмэлцсээр ирсэн нь одоо хэвээр болоо. Миний бие ардын засаг байгуулсны дараа холбоот улстай гэрээ байгуулах хэрэгээр явахдаа бид таган тува дотоод Монгол зэргийг Монгол овогтнд нэгтгэх тухай уул гэрээнд оруулах саналыг гаргаж байсан боловч уг саналыг бусдад эзрэх гэсэн бодлого хэмээн хэрэгсэвгүй болоо гэжээ. Үүнээс үсгэд Манжийн төрд итгэгдэж томоохон албан тушаал хашиж суурьшиж чадсан нь Монголын төр түүний тагнуулын албаны алсыг харсан бодлого гэлтэй. Хожим ардын засгийн газраас түүнийг 1923-24-27 онуудад тусгай үүрэг гүйцэтгүүлэхээр хятадд томилон илгээсэн бөгөөд Монгол улсын гадаад байдал төвшөөртэй байсан тэр үед гадаад орны байдал улс төрийн зөвлөлтнүүдийн санаа бодол эрмэлзлийг тандан мэдэх даалгаврыг 3 удаа амжилттай биелүүлж тухай бүр чухал мэдээсэлт олж ирж байсны зэрэгцээ гадаадд амьдарч буй нөлөө бүхий Монгол гаралтай хүмүүстэй холбоо тогтооход ихээхэн хувь нэмэр оруулсан юм. 1913 оны 1-р сард дотоод хэргийг бүгд захирн шийдгэгч яамны тэргүүн сайд Даалам Цэрэнчим Японтай харилцаа тогтоох Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрүүлэх ар өвөр Монголыг хамаарсан тусгаар тогтнолын талаар Японы үзэл бодлыг лавлаж мэдхээр явсан хэрэг нь бүтсэнгүй буцаж ирсэн байна. Үүний дараа хэрэг явдлыг илэр явуулж болох үед хөрмөгц дурслахтай тагнуулч Япон хэмээх данзанг 1914-15 оны үед гадаад яамны сайд Чин Ван Хандоржийн даалгавраар Карибинд явуулж Япончуудын Монголын талаарх байр суурь Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрүүлэх болон дипломат харилцаа тогтоох боломж нөхцөл буй эсхийг тандан мэдхээр явуулж байна. Данс нь Богд хаант болон ардын засгийн хоёр төрийн нүрэнд эх орныхоо үндэсний нэгдэл тусгаар тогтнолын төлөө амьнасан хариглахгүй зүтгэж явсан тагнуулж Япон хэмээн алдаршсан Москва, Бээжин, Токиод төрийн албаны өндөр зиндааны түшмдээс эхлээд мэрэгжлийн тагнуулж дипломатчд Удалдаачид хүртэл мэддэг байсан Түшээд хан аймгийн Дайчин вангийн хошууны харьяат бөгөөд Богд хаант Монгол улсын тагнуулын томоохон төлөөлөгчдийн нэг юм. Данзан Японд явсан тухайн хэл сэргээр баригдан 1932 оны 2-р сарын 24-нд мэдүүлэхтэй. Миний бие өөрт автономит засгийн үед Япон улсад хоёун хэрэгээр зугаацсан явхаар зохих газар мэдүүлэхэд Тэр үеийн гадаад яамны сайд цэрэн доржоос чиний явах гэсэн чинь зөөтэй. Ер нь Монголоос Японд явсан хүн байдгүй хэмээн хүлээн зөвшөөрч
тус хотноо байсан Сато хэмээ хүний хамтар Японы нийслэл Токио хотноо очиж, гадаад яамны зэрэг газруудаар очисон ба өөрийн хэрэгээр зугаатсан явсан атал Японоос намайг ихэл хүндэтгэн үзэж, гадаад яамндаа хүлээн авч элдв олон үзсэглэн ба цэргийн хэрэглэл зэр зевсэг тэргүүднийг бүгд энэ үзүүлсэн. Хамт явсан Сато бол урд Монгол газар тагнуулаар ирж байсан бөгөөд дараа 1927 онд Жанчхүү хотноо дахин учирсан хэмээжээ. Үүнээс үзэхэд данзан тэрхүү Сато гихчийг хүрээнд хэдэн жил суусан мэрэгжлийн тагнуулч гэдгийг мэддэг байсан нь Богд хааны тагнуулын алд чамлалтгүй төвшөнд байсныг илтгэв. Гурван улсын гэрээний дараа буюу 1916-аас 17 онд Монголын тагнуулын алба Монголын баяд дөрөвдийн зарим ноёд Бэл Нацагдоржийн удирдлага дор нууцаар хувилдаж хятадын бүсээр дамжуулан өрөмчдөх Шинжаа мужийн захирагчтай холбоодохдон бэлгэсэлт цалин пүнлүү шагнуулаад баруун хязгаарыг Монгол улсаас салгаж Шинжаа мужид нийлүүлэх гэсэн салан тусгаарлах гэсэн урагчдын хэргийг шалган тогтоож зориг үйлдлийг нь тассан зогсоож байсан байна. Уйлдагчдын хэргийг тагнуулын шугамар наривчлан сурвалжлан байцааж Бэл Нацагдорж хятадд захирагдхыг хүсч өрөмчийн захиргаанаас ихээхэн шагнал авч бусад ван гүнгүүдийг ятган ухуулж чуулган дарга хошоо Чингван түгээмэл туслагч Жанжин Саруул түгээмэлгүн Түмбаяр нартай хамт хятадд дагаар орох бичиг зохион үйлдэж уг бичгтээ Пандижунай Батирол Лалайхан Түмэн Дэлгэр Жов нарын гарын үсгийг хуурамчаар зураад өрөмчийн захирагчаар дамжуулан хятадын ерөнхийлөгчд хөрвүүлсэн болохыг тогтоож байжээ. Богд хааны тагнуулын албанд зүтгэж явсан эдгээр хүмүүс Ожимо 1921 онд Ардын хувьсгалыг ялалтанд хүргэх тусгаар тогтнол аюулгүй байдлаас сахин хамгаалах үйлсэд ихээхэн үүрэг үйлдэгсэн байдаг.